ажилч ангийн дүрмгүй алдалцаа эхлэх гэж байна. Хамгийн сүүлд үлдсэн ялагч л нутаг утсна. Тамийн арал тавтай морил алруудаа. Дээ юу яцхан манах энхүү Midnight-ийн ээлжид бичлэг эхлэхэд бэлэн боллоо. Сайхо нэг сайтаас аль 1930-ад оны үеэс ихтэй үнэн ширүүн заяо. Маш нууцлаг нэг тийм түүхийн талаар баримтд гэнэ үзээд энэгээр бичлэг хийхгүй л бол алдсах юм шиг санагдаад яг энэ цагдоор та хэдийн үртэл болохоор сууж байна. За энэ түүх бүхэлдээ битүү хүчрхийлэл. Лалрын юмд гүнзгий утгалдсан нэрэл хүн гэдэг амьтан болвоос яг цагаа тулахаараа ямар амир болдгийг эндээс хараад авах хэрэгтэй. Нэгмэн 1924 он Агуу Орос орны их удирдагч Владимир Ильич Ленин Гөгшин төгзөг 54 насанда өвд болоо чаавас. Тэгсэн энэ мангар том гүрний дараагийн удирдагчаар нь Улаан Болшвик Сахал Сталин гэгч нөхөр драфтын нэг цохиж байваа. Тэгэд яху ойр төрнийхөө алил чадалтай боловсролтой сэхэтэн гэгддэг журмын нөхдүүдийнхээ чүмгийн хаг ташиснаар зөвлөлтийн төрийн эрхийг утгаар нь Сахал Сталин захирдаг боллоо. За яг энэ цагаас эхлээл Сталин гэдэг хадны манга зөвлөлт орны цуссан далаад будах лалрын ажилда хүч дүрэн оров. Анхны 5 жилийн төлөвлөгөө гэгч намын лоозонгоор төрий барин Орсын ард иргэдийн гарт нь байсан и төрөнг хашаанд нь байсан мал хөөг нь юучгүй мулзалдаг өөдгүй онжилууд эгэлгэн дэр. За тэр эд хөрөнг мал хөөч одоо дүүрч. Дараа нь дахиад болох байлгүй. Бүр хамаг юмаа муц дээрэмдүүлчээд дээрээс нь хорих лагерт ажлын мал царайлж эцэст нь нохой шиг үхэж дуусдаг гэвэл та нарт ямар сонсогдож байна? Юу ээ энэ ч одоо хэдэн он бэ? Шүүх төгөө зад заргалдаач гэж бодож иж магадгүй. Даан ч энэ бол олон юм гуцуул духанд нь сумзуудаг хараал эдсэн харгас 1930-ад оны зөвлөлт засаг нь байна. Чи тэгээ яахын гүлэг минь? Үгсэн тэр шүүх мөхтэйгээ хол очиж хонь жороол хонгор минь. Энэ цаг үе бол шал өөр хуультай шүү. Харин тэр хууль Кремльд худлаа байхан тамхи байгуулсан Сахал Сталинаар батлуулаад сууж идэг нь одоо Орсуудын тавлан л юм да зайлуул. За тэр Орсуудад оногдсон адгийн тавлан нь хүртэл дотроо өөр өөрийн зэрэглэлтэй байсан байх юм. За яг уу мал хуугаа ураалгаад зөвлөлтийн төлөө ажилч анги болоод арайч буудуулчихгүйгэн шиг тэгсгээд гусаад байж улах юм. Энэ бол нэг насны жаргал гэлт. Харин хамаг эмээ мулцлуулаад дээрээс нь бүр удам судар үндэстнэр газрын мохор руу зөлөгдөг азгүй хар шивэрнүүд нь өнөөл нэг еврейчүүд, Украин, Алмугуу, Татарууд, Чеченүүд гээд улаан болшвикуудад ад үдэгдсэн хэдэн муусайн баг ястнууд л хөөрхи нусаа азардаа нааж байлаа. Энэ хэдийг бол Сталин нэг үдээрээ ч үзэхгүй зай. Юурын явж явж ийм мусан шүрүүхний ирзваа царайлсан гүлгнүүд л агу зөвлөлт засгийн үлэн тээг болж байна. Эднүүсийг миний нүднээс хол бүр 7 уулын цаагуур далдруул гэсэн чинь Сталины нарийн бичгэн даргаа. Таны хэлсийн усаар энэ хэдийг ёстой л нэг цүлхийн цүлөөд хорхийн хориод л байхад л бүр дийлддгүү дээ. Яавал дээрөө даргаа. Юу? Та нар чинь тэгээд надуулагаа сайхан игнүүл зогсоож байгаа бол буудаал гүйцэн штэ. Надтай битгий юм дод үтсэн юм ярьж ий л дээ. Гэхдээ дарга минь нам засагтай дэрсэлдсэн эсэргүүнүүдийг хуугаар нь буудаж 70 давхрын ингэрт булсаран байжгаад баг нөгөө хөдийн цогцч нь Гинжи мянган хүчит чонгор руу гулгаад ороод ирлээ. Одоо яадаг вүлээ дарга. Бид тэгэхээр муусан еврейчүүдийн өмхий хангалсан үхрийн махадыг сууж байгаа хэрэгүү. Ийм загварсан юм байж болохгүй ээ нөхдүүд. Үүнийг нэн даруй шийдгээд доод дарга нартаа гүндэнгийн өгүүлбэртэй бодлого шиг лалрын үн цорилдог. Тэгээ зөвлөлтийн томчуудын их уралдаан үеэр нөхөр Сталин босч ирээд за нөхдөө ингэч ч бас хамаагүй буудаад байж болохгүй байна аа манайх энэ бүр Динжи мянгыг арай шатсан байна хөөе. Та нар дотроос энэ заваа ямиг нэг гой сэтгэж хийчих сэрэглэн хүн алгу гэсэн чи. Тэр цаанаас
харваачаар нэг шүрүүпний ирзөө царилсан хорчин нөхөр босч ирээд тэгэхээр хайрт дарагаа надад нэг ийм гоё чашисэн санаа байгаа ахгүй юу? Энэ мусаа нийгмийн гологдуудыг бүгдийн сайхан ингээд бүгнүүлчихнэ. Тэгээд гаруудыг шууд очиод манаа нөгөө Сибирийн мухур цээ хөлдөө бурхан марцсан арал байдгаа да. Юусе тэн ажлын багачтай нь гар хоосон тавьчих. Тэгсэн байхад энэ муусанууд ажиллаа хийхгүй хаачдیں۔ Дарга нэрээ гата бороо ороод исэн бүр цасуулаа явчлаа. Энэ зас орч лөөгөө дарга. Чи хуцалгүй гол юм аа ярил да. Аа за тэгэхээр тэр дотороосо ажиллаа хийсэн нам тусд нь харин залхуун нөхдүүд нь үлсээд өхөн л үз ямар өгсөн амьны гарцтай ч юм биш. Харин ч зөвлөлтийн нэг ширхэг сумж гисэн хааёуда тийм ээ миний дарга гэсэн чи. Нөхөр Сталин нөгөөдхийн нүд рүү төрсөн эцэг шиг нь янгийн харцаа зоож байгаа. Духан дээр нь шүн шиглэн үнснэ. Энэ чинь л байхгүй юу да. Чи бас тэгж ягаад хөлдөө царайлчаад хөөхөн сэтгдэх ганы вандалцаг юм гээч. Айл уу ганц юм тойруулээгээд энэ байлаар төслийн санаа анх Кремль дэмжигдсэн юм гинлээ. Тэгэл 1930-ад оны үед бүрэлдэхүүний жижиг улсын энгийн номхон ардуудыг хамтралд нэгдэцгээгээд мал хувийн эд хөрөнгөний хуугаар нь дээрэмдэж авуул ажилчин анги руу амбарддаг байв. Харин энийг нь эсэргүүцэж насаараа хураасан буурлын буян мал хувгаа үхсэн тэрнүү боон толгойд Сталин тушааснаас гал чатаасан дээр үйлгүй гэсэн хоншоортой таваарын шүүд нөгөө багууд дундаас мэрсэр гарч ирсээр л байлаа. Бүр нөгөө хон малнууд нь хүртэл шатуу шатёо яршиг гэсэн үнэн шийтцэн царайтай юмнууд л бэлтчихийдэг гэж. Дүүдүүд болгүй нөгөө айхтар 70 давхрыг тайван өрх төслийн ажил утгаараа хэрэгжиж эхлэв. Нам засгийн өөдөөс өрвөлзөөд байсан нөхдүүдийг ерөөсөө нэг өрөө унтаас ирэхтэн яахийн зургуу цэв үлдөө ачааны богон чихэд аваад явчлаа. Мэдээч хэрэг ачигдсан хүмүүсийн толгойд хаан очиж хаан шаалгуулах талаараа мэдж байгаа ч юм байхгүй нусааж ажиллаа сууж байхын дээр 1933 оны дүн өвөл Сибирийн хаан ихтэй зас мөсөөр хүчигдсэн лалрын хүүтэн газар 60,000 хүн атсан тамийн гал тэрэг ирлээ. Төмсөг жиндэм ёрын хүүтэн орой цоо шинэл хоромтой цэргийн нэг ахмад нөхдөө Бетнус Зөвлөлт орны аж үйлдвэрлэсэн хувьсгалын агуу их үйлсэд гар бие оролцохоор зүглаад байна гэсэн чинь тэр доороос юу хуцаад байгаа юм бэ хөлдөж өглөө гэж хэлхийн завдалгүй гуундуу тас гэж нөгөө гар пидхийн унваа хөөрхөөс. Та нар энд улсын төлөө ажиллахаар ирсэн харин энэ ардаас дутхыг оролдуул духамчин сунгаан гэж мэдээ. Яг одоо эндээс зайлцгаа. Та тоолоод шууд гадлаж өглөө шүү. За дадрота цухтаа анхаараарэ ажилч ангийн дүрмгүй алалцаан эхлэх гэж байна. Хамгийн сүүлд үлдсэн ялагч л нутаг уцна. Тамийн арал тавтай морил алрууда. Ингээл эрэгтэй эмэгтэй 60,000 хүний гурил хідэн шовгор байшин хар ажлын багажнаас өөр юу ч ү цэв хөлдөө бурхан марцсан арал дээр үлдээжээ. Тэр арал нь урташаа өгсөн 3 км. Бараг талбайгаас жуухгүй хүрхтээ өгөөтэй юм уу хайши. Харин өргөн нь 600 м гарантай тийм давчуу газар юм бэ. Эхний ээлжийн хүмүүс бушуухан л гурилаа чирээд толгой хоргодох байр руу хар урдаараа гүйж гар. Ядчихд бас цасаа шуураад байдгийн ч юу вдэгээд мусаа татчих өгөөд галын элчин дулаацх уяарэл юу гээчийн новчтой утгалцснаа сайн нэг юм ухаармаар айдв. Тэдэн байсан хэдхэн ширхэг шогуруудын давчуу зайн бөөнөрөө ёстой шопротлоо унтна. Тэгэл захаараа илүү гарч бүлтэрсэн азгүй гарууд бялга нүдүүлсэн царайтай. Сибирийн чүмг царцам салхин захаасаа аваад чад чад өсөрч мөсөн мүлжүр боллоо. Ингээд ихний тойрог шахах үеэр 27 хүн дугдаж энтер.
Арах ч ү дээ. Ийм амир лалрын үүтэнд яаж тэстэй? Ямар өвлийн үгэн аабаагаа биш те. Тэгээд хүмүүс нь бүр яахаа мэдхгүй бөөн шамбаралцсан юмнууд жоом шиг шагваралдаж нөгөө адрын ёроолоос гаргасан аттг гурилаараа талх малхан хийж идмээр аядаад өдөр хоногийг аргацааж байв. Үгсэн нэгмүү талх юу болох вэ? Яг үнэндээ. Сүүлдээ бүр амир үлсүүд болхоо байдгийн байгаа биз те. Яг 3 4 хоногоос хойш Нөгөөдөл ажиллаа хийчээд шогурлууга харж исэн чинь учиргүй цөө хангинаад хамарлуу сэг гээл явчлаа. Хар хурдаараа явж ирэл үе энэ одоо миний харж байгаа цөө мөн гэж хэлээч хонгор минь гэсэн чинь димээ чи зүгээр гуцулгүй гудар. Оо нөгөөдөл чи өстө бочгины ус татчих байгаа юм шиг цууянга ганцхан амьсгаагаар цүл гэж залгаад үш энэ нөгөө харуулуу даваа манис жоохон хоньны мах энэ төр өгөө юу. Тэгмээсэн дээ. Энд ч удаа айл сайгалт хүмүүс байна даа гэсэн чинь. Үхсэн. Тэд нэр ямар ямаараа манаас мах өгдөө. Аа, тэгвэл нөгөө чоны анчаа хараашах. Ов ангөрөө хийгээ юу? Гүйе, энэ ч нөгөө өчтөр шавгараас өгдөж осгсон. Манаа нөгөө майжиг ийгийн мах штэ. За яг инүүнээс эхлээл дэсгэл алдсан нүхтүүд осгож өгсөн хүмүүсийн махан дээр ажиллаж гарав. Явандаа бүр нөгөө осгож өгсөн цогцсон ч хүртэл олдгоо байж энэ төр. Тэгэл гарууд аль хүчтэй нь бие бинийгээ нухан нухаад азгуутсан гаруудаараа цөөн сэгсэрхийн сэгсрээд ёстой л нэг их адаггүй улаан галзуу юм болдгоо чи. Зарим нэг санаатай сабакууд эн тэнд нуугдаг баатар болох ч жагод тэр жигтэй үлдэж өгөх нь өхөд хүмүүсийн тоо бүр цаг минутаар зөөрж байла. Ингээд хоёр дахь тойргийн үеэр бүр 200 хэдэн хүн чад болоодох. Харин дарга нар дээрээс нь дахиад 260 хүний шин цус атарч зэрлэгүүдэд хангамж илгээлээ. Тэр арал дээр бүр ямар ч дүрэн мөрөн гэж ёстой дүүч байхгүй зэ. Аль чалхтай л эсвэл хэн нэлээд санаатай нь амд үлдэхийн төлөөх жинхэн павжи явагдчихсэн гэж мэд. Гэхдээ түүч буу зэвсэггүй улаан гараараа бие бинийгээ алж хэдэлцдэг байсан гэ бодо. Юун тэр кино цаашаа бүр Жинхэнэ арлан гэдэг чинь энд л болж исэн дөө гэдгийм байналээ. Би яг энэ арлаас амьд үлдсэн нэг өвгийн бичлэгийг үзээ сууж ийн л да. За тэгээд нөгөө арал дээр бүх төрлийн валиар өвчин, битүү хүчирхийлэл, бүр каннибализм бүр туйлдаа хүрч гарсан байна. Анх ирээд 13-7 хоногийн дотор ирсэн хүмүүсийн 1000 гаруй нүгсэн, нэг бол харуулынх нь буудуулсан, үгүй бол бүр цогцсон алга болсон байдаг байж. Тэр алга болсон зогссноо ч ойлгомжтой л даа. Хулгайчид цөв үеигээ сэксрээ идчихвэз. Сүүлдээ бүр алан хитаан үзэглэн мүзэглэн гээд бүр юу ч болоод байгаа нь ойлгохгүй. Амар хашгираад охор нь харуулын зэргүүдэд татаад тэр арлын хажуугийн тосгоноос гаруудыг яг яах нь гэдгийг алсаа сэних тушаалыг кремлэс өгсөн байна. Тэндхийнх нь ян занзын байлаар өвчин интерес нь сэжиглээ цэргүүд нөгөө өгдөг байсан жоохон гурилан дээрээ үртэл луунжаад новшроо наачдээ тэгсэн яах вэ нөгөө үсгэлэн зэрлэгүүд чинь цэргүүдийн эсрэг бослог мослог энэ төр гаргаж иж нэг юм чүв ай цэргүүдийг ирүүлдэг болгоо. За та нар 150-150-аараа хуваагдаад нэг баригад болоодох. Дотроос харин нэг овгур гаргана шүү. Зөвхөн тэр хүнэл яднартай яриулгээд эргээд нөгөө гурил талах энэ төрөө тарааж эхэлсэн. Нөгөө бүр үлсүүд болохоо байсан зэрлэгүүд чинь бүр өшөө илүүд хоол авахын тулд цэргүүдэд баригаатайхан алил гэлгар өнгөтэй өттөө гэсэн мий сүүхнүүдээ ганц хоёр талхаар тулж эхэлсэн гэж байна. Аа тэгээд нөгөө төрүүний ярьсан өвгөөс та одоо талхнаас өөрөө яг юу идж байсан бэ? Бас ч гэд зүгээр байгаагүй хүний мах энэ төр госж исэн л ээстэй гэсэн чинь. Би ч бас нөгөө зэрлэгүүдээ одвол танагтай үтсэн шүү. Яалтчгүй өгсөн үний зүрх элэг хоёрыг л иддэг байсан. Над чиг сэтгэлдээ олгож тэр дотор ховор шүү гэж мэгэд бүр манай хажуу овоохоны оп баяраг яагаад тэгэж очилдог болсон гэж нэг өглөөс ирсэн манай нөгөө үед баярагийн опон дээр ажиллаад сайхан оромог жигнээд идсэн байвал яах вэ? Мэний байдных. Нэрээ биш оп гэснээс нэг өнгө санаанд орчлоо. Ингэдэг байхгүй. Орс Монгол хятад гоороо явж исэн завин сүрээд ашгүй нэг эзэнгүй арал дээр таарлаа. Тэгэл яах вэ? Эхний өдөр нөгөө орс нь гуйныхаа махаар сайхан хоол хийгээл өхийн дараа нь гятн ус өөрийнхөө махаар хоол хийж гин шүү. Ингээл маргааш нь манай Монголын хоол их ээлж болвол манер өмднийхөө цахилгааныг шур гэл буулгасан чинь нөгөө хоёр нь
зочин хям, зочин хям гэж тавг сэрэгэ бэлдээл суутал. Манай нөгөө Монгол хоёр зүгээр гуцулгүй нэг нэг балаг маамус уугаад эртгэ онцгоо гэдгийг энэ өнгөө явснаагүй. За за. Тэгээд нөгөө өвөөс сурвалжлагч та нар тэгээд ер нь би өөнийг шууд идчихдэг байсан юм уу? Өвөөс тэгж байгаа тохлоо аашаал гэсэн чи. Цөггөн. Ирмүү өхрийн тагалзагч нь одоо байтлаа настаа өнөр дог дохуу хийх нү. Чи намайг яаж тэндээс амьд гарсан гэж бодож байна? Юу бүр нэг өвөл муу хар шивэрнүүд чинь хаяага хатарч над руу чичээч тий. Би ч бүр өхрийн наагур л юм болсон. Тухайн үед эд өвөл тачгин жилаа. Ер нь амдчгүй дээ. Өглөө сэрэхэд амьсгалахад хүнд байвал заад да энэ ч бүр хасах 50 гараа талиж өгчтэй гэл ажилдаагаар. Тэгээ өлсгөлөн дээрэс нь ажил хийхээр ядан. Жохон суул бос чадхаа байч. Гэвтүүл бүр өнгөрөө гэж мэд. Би ямар терминатор биш хүн юм хон. Бүр тамир тасардгийн даван дээр жоохон эвтий үгүй үгсэн чинь дуг гिचч. Тэгсэн хараа өө муу хар шивэрнүүд чинь над дээр өстө найлж идэв. Болчоочтой. Танаас бүр ийм дүрий тулаа юу? Төдөө бүр жоохон дуг хийж болохгүй ч байжээ лалар гээд босоод харсан чи энэ хараа баруун хөлний шилб юу ч хүмүлж хайцсан муу хар шивэрнүүд гээд ёстой хүн харахын эцгүй юм гаргаж ирж идэв. Тэгээ яг дараа нь юу болсон бэ өвөө гэж сурвалжлагчийг асуухаар нөгөө өвөө чинь хөөх хин усан нүдлээд юм ярь чаддгүй ээ жайлал. Бас л алтай ягнаас усуух хөвтө азаа боорл юм да тийм ээ. Бурхан марцсан энэ заваа арал дээр бүр 1988 он хүртэл улс төрийн хоригдлуудыг хооронд нь алцуулдаг байсан гэж байна. Ер нь бол анх тэмдэ ийм бузрын арал байдсан байх гэсэн мэдээлэл бүр хизээ хон 2002 оноос хүмүүст ил болсон байдаг юм байна. Булан тохоо бүрдээ шулуулж тоногдсон цогцоор дүүрсэн Сибирийн захад орших энэ балиар арал дээр эд бараг одоо ч улс төрийн ялтнуудыг хорон нь алцуулж мэтгэл стаа шүү цаад бүтэн чинь. Бас л нэг Сталин шиг хадны манга гэж мэд. Ер нь гентгийн Путиний талаар олон юм ярмаагүй санагдаа явчих чинь. Айгүй бол хил нээгддэг, өнөөх нь Москва ордог, маргааш нь бөөрөндөө шүүг зоолгуулцсан хашаа дэрлээ л хэвтэж баймаргүй шүү. За за ерөөхдөө нэг иймэрхүү аимшиг арал байж. Яг уу миний үзмжээр зарим нэг арай дэндүү ширүүн дөрөв эсгүүдийг хасаад оруллаа. Бараг тэгсэнч дээр биз дээ. Хураа хураа. Энэ үртэл хамт байсан та нартай найз нь амар баярлаа заа. Мэдээч хэрэг тун удахгүй дараагийн бичлэгээрээ эргэн уцахын үлзийтэй сайхан өрөөлийг тавья. Хөгшинчин гарж байгаа сайхан маамус үгэ баруун хойд зүг рүү. За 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 юу гэсэн ч үгэ. Болоо. Эргэн уцатлаа. Дүр бай.